хэн гүйцэтгэж байгаагаас үл хамааран бас энэ томоохон төслүүдийг явуулъя гэдгийг санд санаачлах нь зөв байхаа. Гэхдээ энд асуудлууд дээр яг гаргаж байгаа асуудлууд дээр яг нэг тийм дөрвтэйхэн шийдэл гаргасан зүйлүүд бас анзаарахдаггүй байна. 90-д онд тухайн үед одоо малыг хөвчлээд хөдөө аж ахуйн салбарт хамгийн том үр өгөөжтэй шийдвэр гарч ирсэн. Түүний дараах одоо дагалдах одоо шин сэргэлт гэдэг нэртэй холбоотой ийм шийдвэрийн хөдөө аж ахуйн салбар дээр маань гарж ийн үү гэдэгтэр бас тодтогч асууя. Ер нь хөдөө аж ахуйн салбар, нэг ялангуяа мал аж ахуйн салбар өнөөдөр яг энэ ковидын үед бас Монголын ард түмэнг бэрхшээл багтаа даван туулах энэ боломжоор хангаж байгаа. Энийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Бидний гол үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн. За энэ дээр тархны арширны одоо тэр паркийн тухай заалт орсон байна. Үүндээ энэ бас санаачлагч нь арслаа мөчрөөс өнөөдрийг хүртэл шийдэгдэхгүй явсаар өнөөдрийг хүрсэн. За энийг олж харсан байна. Түрүү бас даваа сүрэн гишүүн тодтогч хэлж байна. Хэрвээ үйлдвэр баригдаж чадах юм бол тэр 15 сая хаягдаад байгаа одоо бод богийн арьс маань Монголын одоо экспортод одоо 500 орчим сая долларыг оруулж ирэх юм боломжтой гэж. Тэгэхээр энэ боломжийг олоод харсан байна. Гэхдээ энэ зөвхөн нэг нь. Хөдөөсөн салбарт үүнээс илүү олон боломжууд байгаа. Тэр маань энэ хөтөлбөр дотор бас нарийн орж ирээгүй байна. Махны үнийг чөлөөлөх энэ заалтыг энэ шин сэргэлтийн бодлогод оруулж ирмээр байна. Ингэжээж бид нар энэ салбарыг цааш нь авч явах юм аа. Махаа бид нар экспорт нь гаргадаг болмоор байна. Тэндээс олж ирэх орлогоороо бид нар бас мал хөвчлсөний дараа хамгийн том дараагийн шин сэргэлтүүл тэр махны үнийг чөлөөлөх. За сая бүх хүмүүс цахилгааны асуудлыг ярьж байгаа нэрчм хүч ирж байна. Эрчим хүчний үнийг чөлөөлөхөл шин сэргэлт мөө. Тэрнээс өнөөдөр Улаанбаатар хотод 3 дугаар захилгаа станцыг өргөтгөх нь амгалангийн дулааны станцыг байгуулна гэдэг ийм асуудал нь шин сэргэлт мөн үгүй юу гэдэг бас асуудал та. Багнуурын захилгааны станцыг хэн ч ярихгүй байх юм. Энэ чинь бас төлөвлөсөн бодлого дотор байгаа томоохон станц мөн байх гэж ойлгож. Бид нар өнөөдөр хот суурин газар руугаа нүүрс оруулж ирэх биш. Тэр их ус төр дээр цахилгаан станцуудаа барьж ингэж явах зайлшгүй шаардлага бас байгаа гэдгийг бүгдээрээ ойлгож байгаа. Бомбын асуудлыг ерөнхий сайд хамгийн сайнаар ойлгож байна. Хамгийн зөв өнөөдөр хүртэл бомб гэдэг байгууллага ямар нэгэн эзэнгүй явсаар ирсэн. Сая ковидын үед онц зэрэгтэй төлөөлөгч нарыг томилсон. Сая төсвийн хуулиар бас хилийн тухай хуулинд бомбын захиргаа гэдэг нэг ойлголтыг оруулж ирсэн байна. Тэгэхээр энэ дээр бид бүхэн ямар нэгэн олон одоо байгууллагуудын дунд, хуулийнхаа дунд орхигдоод байгаа тэр эрх мэдэл, шийдвэр гарах чадамжтай байгууллагыг маш тодорхой оруулж ирэх нь бас зөвөө гэж ойлгож байна. За тэгээд асуултанд хариултаа тодруулъя. Хөө хариулахлаа. А за ерхий сайд тус намсраа оюу эрдэнэ асуултанд хариулна. За эрхэм гишүү их чухал асуудал хөндлөө. Өнөө үнэн дархны алширны цогцлбор арчсан намын одоо санаачилсан хөтөлбөр мөн. Яг л энэ дээр бид нар одоо ингээд даваа талахчмаар байна. Та бүхэн ардын нам санаачилсан гэж зогсоохгүй. Бид нар арчсан нам санаачилсан гэж зогсоохгүй. Үргэлжлүүлээл явчмаар байна. Миний хувьд ямар ч хөтөлбөрийг одоо авторлах тим одоо надад бол сэтэл үнэхээр байхгүй. Та бүхэн ажиглаж байгаа бол 2 дугаар эмнэлгийн өргөтгөлийн асуудал дээр би ламба гишүүнийг үлсэн. Яг л тэр тухайн хүний үед ихэлсэн хөтөлбөр. Сайн дуус. Томоохон онгоцны буудлыг барих хөтөлбөр хідэн ч засгийн газар дамжиж явж байгаа сайн дуус. Бүх оролцсон, ихлүүлсэн, үргэлжлүүлсэн, ажилуулсан
энэ хүмүүсийг би бүгдийн үгэндээ дурдаад явж байгаа. Одоо байгаа энэ төслүүдийн ч гэсэн дийлэнх нь бараг 80 орчим хувь нь хуучин төслүүд. Харамсалтай нь бид нар улс төржид зогсоосон төслүүд байна. Тийм учраас хэдүүлээ улс төржилтөд багсгаад төслүүдээ урагшлуулад ингэж явах нь зүйтэй. Том төсөл зөвхөн техник эдийн засгийн үндэслэлээр гэхэд 2 жил бол. Санхүүжилттэй хайгаад хэрэгжүүлж эхлэх гэсээр байтал дахиад 2 жил авдаг. За ингээд ихэнх нь дандаа 6-аас дээш жилийн хугацаанд хэрэгжиж дуусна. Тийм учраас хин хизээ эхлүүлсэн тийм чухал зүйл биш. Эхлүүлсэн төслүүдэд дуусгаж үр бүтээлтэй болох нь л бидний хувьд туйлын чухал юм аа. Тийм учраас бүх засгийн газруудын залгамж чанар байна аа. Манай засгийн газар гэж би хэлээд байгаа маань энэ. Хүрлсөх хэрэглэгчийн эхлүүлсэн чих олон ажлууд байна. Эцэг Эрдэнэ нат дараа сууж байгаа Эрдэнэ нат дараа энэ эхлүүлсэн олон ажлууд байна. Тийм учраас бид нэр жижиг зүйлдээр ингээд нэг тийм жижиг байж одоо дуусмар. Нэг жижиг сажиг авторлах гэсэн. Одоо энэ төрийн ордны хойно байгаа энэ олон нийтэд харилцах төв энэ засгийн газар бүхэнд нэр нь өөрчлөгдсөөр баад 11 удаа бараг засгийн газар өөрчлөгдсөн юм билээ шүү дээ. Олон нийтэд харилцах төв 11 төв засгийн газрын мэдээллийн төв төрийн ордны мэдээллийн төв гэдэг. Одоо энэ тэгээ өөрчлөлөөч гэд ямар ч хэрэг байгаа юм. Тэгээ зүгээр очиод баланк нь хүртэл ашиглахдаггүй болсон байна. Ийм баймаргүй л байна. Бид нэр хоёр хөштөөгөө нэгдмэл тогтвортой залгам чанартай бодлогоор харьцаж дэлхийн нийтэд бас ийм байж сурч чадах тусам бид нар том төслүүдэд илүү их тийм явуулах боломж үүсэх юмаа гэж бодож байна. Тийм учраас их тийм чухал асуудлыг хөндлөө эрхэм гишүүнд бас их баярлалаа. Миний хувьд ч гэсэн энэ дээр өмнө та бүхний санаачилсан арчсан намын санаачилсан олон ажлуудын дунд багтж байгаа. Энийг би дэмжиж дуусгахыг хүсэж байгаа. Жишээлбэл Зүүн байнгын төмөр замаас эхлээд улс төржил зогсоохын эсрэг байна. Ийм байдлаар хэдүүлээ хамтдаад явал яг нэг Монгол гэдэг агуулгаараа бид нар илүү их тийм том зүйл рүү хамтдаа алхаж чадах болов гэсэн ийм агуулгаар харж байгаа. За, малчтай холбоотой асуудал дээр би сая үгэндээ дурдсан шинэ хошоо Атрын одоо айныг арай өөр агуулгаар баяжуулна гэдэг ийм агуулга орсон. За, энэ дээр бас шаардлагатай гэвэл Минцайхан сайд нэмээд хариуцч бас болох бах. Дижитал шилжилт бас хөдөө аж ахуйн салбарт хийгдэн усчлалтын асуудал бас хийгдэхээр тулсан байгаа. Ер нь хөдөө шинэ сэргэлт хөтөлбөрт. А, хот хөдөөгийн сэргэлт гэдэг дунд бол аль болохоор хөдөө рүү очиж чиглэж байгаа амьдарч байгаа иргэдэд төр илүү бодлогоор дэмжих. За, хотын одоо тодорхой хэмжээний бас төвчрлийг бууруулахын тулд илүү тийм шатлсан байдлаар санхүү эдийн засгийн механизм бүрдүүлнэ гэдэг байдлаар бас энэ хот өдөөгийн сэргэлт гэдэг хэсэгт бол орсон байгаа гэдгийг бас танд хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. За, баярлалаа. За, бүх чулууны бүрдүүлж гүшүү асуулт асуусны дараа санал хураалтаа гүшүү чуулганы танхимд цуглаараа. Дараа нь бас байнгын ороо уралдаж эхний хилцүүлэг хийн эцсийн хилцүүлэг ингээ хоёр хилцүүлэг өнөөдөр хийхээр төлөвлөж байна. Шинэ ондоо бас шинэ сэргэлтийн бодлоготойгоо орох хэрэгтэй гэж үзэж байгаа засгийн газар ч гэсэн. Тийм учраас өнөөдөр жоохон шахуу уралдаад эдийн засгийн байнгын ороо бас уралдаад ингээ хилцүүлгүүдэд ээж явнаа. За, тийм учраас бас чуулганы танхимд байхгүй байсан гүшүүдийн нэрс бас татгдсан байна. За, бүх чулууны бүрд өрчгш. Ганибал